Яагаад энэ 6 сар 7 сард төсвийн гүйцэтгэл орж ирээгүй өмнөх парламентаар? Уг нь бол одоо тайлан балансуу 5-6 сард гараад дууссан байдаг. Тэгэхээр энэ одоо ингээд дараагийн шинэ парламентээр ингээд ээлж тус чуулганаар ер нь цаашдаа энэ төсвийн гүйцэтгэлийг ээлж тус чуулганаар хэлцдэг байдлыг болимоор байгаа юм аа. Төсвийн төлөвлөлтийг төсвийг батлахад хэдэн сар үлээ бид нар ярилцдаг үлээ өргөн бариад хилцээд тэг Монгол улсын төсөв хэдэн их найдаар яригдж байгаа. Тэгээ тоо болгоны цаана мөнгө ажил сахилга бат хариуцлага байж байгаа шүү дээ. Тэг батлахтаа болохоор ингэж бөөн цаг хугацаа хөрөнгө мөнгө зарцуулж баталчаад гүйцэтгэлийн болохоор нэг юм халтуурсан маягтай энэ жилийн 2023 оны төсвийн гүйцэтгэлийг үнэхээр халтуурдаж хэлбэрдэж шít. Ингээд оруулаад өнгөрөөсөн маягтай. Энэ төсвийн гүйцэтгэлийн энэ одоо тайланд олон нийтийн оролцоог яаж хангасан юм? Одоо энэ тоо болгоны цаана үнэхээр одоо нөгөө татвар төлөгчдийн чинь хөлсөө дуслуулан байж өгсөн татвараар хураамжаар төлбөрөөр өгсөн ард иргэдийн хүлс хүч хөдөлмөр л байгаа шít. Энийг яаж энэ төсвийн бүх шатны төсвийн ерөнхийлөн захирагч нар яаж дураараа аашилж авирлж зарцуулж ийдгийг яаж одоо хэтрүүлж ийдгийг яаж одоо ингэж одоо зарцуулсан байдгийг энийг л одоо бид нар ярих хэрэгтэй байна шүү дээ. Гэтэл энийг яг ярих үедээ ингэдэг ийм нэг ээлж тус чуулган сонгуулийн дараа төр засаг солигдсон ийм ирээвэр хураавар ороо босгоо байгаа үед ингэж оруулж ирж ингэж нэг тайлан тавьсан болж ингэж байгаа нь бол үнэхээр хариуцлагагүй байна. Тэгээ нэг хэдхэн 7 хоногийн дотор л ярих чинь шүү дээ. Яаралтайгаар оруулж ирж. Тэгээ яамдын сайд нарын чинь төсвийн яамдууд төрийн нарын чинь хэдэн их найдаар нь зурж байгаа үст дээ. Гар үсэг зурж байгаа шүү дээ. Гадаа зээлийнх нь гүйцэтгэл ямар байгаа юм? Хөрөнгө оруулалтынх нь гүйцэтгэл ямар байгаа юм? Урсгал зардлынх нь ямар байгаа юм? Уу ингэ яривал одоо маш их асуудлууд байгаа шүү дээ. Улсын хурд өөрөө бас одоо энэ засгийн газар төсвийн ерөнхийлөгч загсч нарын гүйцэтгэл тавих хяналтаа бас сут тавьж гэнэ л гэж ойлгож байна. Харин өстой энэ төсвийн ерөнхийлөгч загсч нарын өстой 7 булчирхайг нь тооч асууж явах ёстой шүү дээ. Санхүүгийн тайлан гэнэ. Яагаад ингэ хэтрүүлсэн юм? Яагаад ингэ гүйцэтгэл тайлан гараагүй? Яагаад ийм зөрчил гаргасан? Яагаад ийм одоо эрүүгийн онц ностой шинжтэй ч хүртэл асуудал ирж илээ шүү дээ. Тэгвэл учир шалтгааны энэ хаана байгаа юм? Тэгээ энэ усуудад ямар арга хэмжээ авах юм? Ингээд жил жилгийн төсвийн гүйцэтгэлийг ингэж халтуурдаж явдаг учраас төсвийн гүйцэтгэлд ач холбогдол өгөхгүй жил болгон ингэж нэг тайлан хилцсэн болоод өнгөрдөг учраас жил болгон санхүүгийн зөрчил дутагдал чинь буурахгүй байгаа юм аа. Гарсаар байгаа юм аа. Тийм учраас хариуцлагын арга хэмжээгээ цаашдаа чангаруулахгүй бол ингээд жил болгон зөрчил гарч илэдгийн аудитын тайлан гарч илэдгийн тайлангаа танилцуулж илэдгийн ингээд л өнгөрдөг. Толгойг нь ингэж илсээр байгаад өнөөдөр энэ асуудал чинь хэвээр яваад байна. Санхүүгийн зөрчил дутагдал гарах ёстой юм уу эсвэл байх ёстой зүйл гэж ойлгоод байгаа юм уу? Таслан зогсоож болохгүй юм уу? Тийм учраас аудитын тайлан, аудитын дүгнэлтэнд өөрөө засгийн газар өөрөө их хурл ач холбогдол өгөхгүй байна л д. Арга хэмжээ авах хариуцлагын арга хэмжээ сул байна л д. Тийм учраас жил болгон зөрчил дутагдал гарсан хэвээр байгаа юм аа. Тийм учраас цаашдаа бол ээлж тус чуулганаар энэ одоо гүйцэтгэлийг хилцдэг биш. Яаралтайгаар хилцдэг биш. Ер нь үндсэндээ төсвийн гүйцэтгэл одоо ингээд хилцэгдээд шувтрах гэж байгаа шиг байна. Өнөөдөр үдээс хойш төсвийн зарлагын дэтороо хорлолтад маргааш чуулганаар дуусах байх. Тэгээ энэ хөнгөн хуумгаа хилэлцэж баталсан сүлийн гүйцэтгэл байгаа сайл гэж би бодож байна. Тэгээ энэний дараа таа бүхэн нэг бас дотроо бодно гэж ер нь энэний дараа яг юу үлдв гэж? Ямар үр дүн үлдв гэдгийг л бид нар энэ цаг цаваа өрөөд та нарч ажлаа алдаад ингээд сууж байгаахын энэний дараа нэг үр дүнтэй байх хэрэгтэй байхгүй. Тэгээ жилээс жилд нэг ингээд нэг хилцсэн болоод асуултанд нь хариулсан болоод тэгээ энд яг сууж байгаа одоо энэ төрийн албаагчдын бурууч гэж байхгүй л дээ. Төсвийн ерөнхийлөгч захирагчийн өмнөөс л та нар сууж байгаа шүү дээ.
Тэгээ дараа дараагийн зүйлүүд төр бол мэдээдгүй өндөр шаардлага тавинаа. Саяны Батэрдэн даргын хилдэг ажлыг бол хэрэгжүүлэх ёстой шүү. Одоо ингэ сая аудит ингээл баахан зөрчил илрүүлээл, баахан акт үлдээл гэдэг. Буцаад хариуцлага хүлээсэн юм байхгүй. Нэг ч хүн ажлаас чөлөөлөгөөгээ сууж байгаа. Өнөөдөр энэ төр гэдэг чинь зөвхөн дан парламент биш шүү дээ. Энэ төрийн нэр хүнд гэдэг чинь энэ төрийн албаны байгууллага, төрийн албаа агчи ёс суртахунаас эхэлж байгаа байхгүй. Би өчтөр байнгын орооны хорлолдоор хэлсэн шүү дээ. Энэ ёс суртахуун, ёс зүй гэдэг чинь зөвхөн хувийн хоорондын харилцаа биш шүү. Энэ төсвийн мөнгийг зөв зүйтэй зарцуулах нь өөрөө өөртөө ёс суртахууны асуудал юм шүү гэж. Тэгэхээр дараа дараадаа нэлээд нэхэл хатуутай ажиллана. Дараа жилийн төсвийн гүйцэтгэл дээр энэ байдлаараа бити орж ирээ гэж би бас таа хүндээ хэлмээр байна. Тэр үед одоо бас хэдүүлээ нэг үр дүнтэй ажиллаа дуусгаад аль болох энэ сандаг очир гүшүүний хэлж байгаа энэ алдаа дутагдлыг бууруулж багсгаж орж ирээд эргээд нэг энэ төр төмнийхөө өмнө нэг нүүр бардам асуултанд хариулаа сууж яах шиг сайхан юм байхгүй л дээ. Дараа нь бид нар ч очиод сонгогчдод тайлан тавихад ийм байсныг ингэж янзалж, ийм зөрчлийг ингэж арилгаж, төр ингэж ажиллаж байна гэдэг. Одоо ингээд энэ хэд хоногийн хилцүүлгүүдийн дараа ингээд эргээд бодоход за энэ гүйцэтгэл хилцээд нэг энэ тэнд интернет фейсбүүкээр нэг ваахан би энэ лүгөө загнасан дайрсан бичлэгнээс өөр юм үлдсэн гүйлдэ яг нэг үлгэд. Бид нар гэж нэг ваахан ууртай байцаадаг хүмүүс. Төрийн албаа агчт нэг загнуулж хариулсан уусууд. Тэгээ энэ зарчмаа хэдүүлээ энэгээр ингээд дуусхий. Дараа дараадаа одоо биднээс бас дэмжлэг туслалцаа юу ядгийг тэрийг аваад хамтраад энэ зөрчлийг арилгахын тулд яах ёстой юм гэдэг дээр гарц гаргалгаа гаргаад эргэцүү орчны боловсронгуй болгоод ингээд ажиллая гэсэн ийм санал байна. Би бол тэрнээсэл төрийн албаа агчдыг, төрийн захааны албаа агчдыг буруутгаад байгаа зүйл бол биш шүү. Ерөн зүгээр энэ өнгөрсөн хугацааны энэ нэг юм буруу жишгэ, буруу соёлыг бид нар зөв болгоё гэсэн л юм зарчмын саналтай баг. За баярлалаа.